сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За энэ удаагийнхаа захим сургалтаар сумын хамтын хэлэлцээрт тусгагдах хөтөлбөр нийгмийн хамгааллын асуудлууд гэсэн сэдвийн хүрээнд Монголын үйлдвэрчний нэвлийн холбооны хөтөлбөр нийгмийн бодлогын газрын дарга Нямд аваа урагдан ирж энэ удаагийн дугаарт оролцохоор бэлтлээ. За сумын хамтын хэлэлцээрт хөтөлбөр нийгмийн хамгааллын ямар чухал асуудлууд бас тусгах шаардлагатай байдгийг бас энэ талаар яриагаа эхлэе. За Монголын үйлдвэрчний нэвлийн холбооноос зохион байгуулж байгаа сумын үйлдвэрчний нэвлийн холбооны үндсэн үйл ажиллагаа сэдвт сургалтанд оролцож байгаа сумын үйлдвэрчний нэвлийн холбооны идэвхтэн сонгуультан дарга та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За сумын үйлдвэрчний нэвлийн холбоонд үндсэн үйл ажиллагааны нэг чиглэл нь бол сумын хэлэлцээрийг байгуулах, орон нутагт байгуулах явдал байдаг. За энэ хүрээнд бол ямар асуудлуудыг тусгагдах шаардлагатай байна вэ гэдэг асуудлын хүрээнд бас та бүхэнтэй товчхон бас мэдээлэл солилцоод харилцаа яриа бас өрнүүлэе гэж бодож байна. За ингэхлээр хамтын хэлэлцээр гэдэг зүйл маань бол хөтөлбөр нийгмийн хамгааллын хүрээнд тийм ээ иргэдийн хөдөлмөрлөх эрх түүнтэй холбогдсон хууль ёсны эрхчлэгийг хамгаалах зорилгоор улсын хэмжээнд бол үндэсний хэлэлцээр, аймаг орон нутаг салбарын хэмжээнд бол салбар тарифын хэлэлцээр, мөн сум дүүргийн хэмжээнд бол бас засаг зарчгааны нэгжтэй байгуулж байгаа ажиллагчийн төлөөлөлтөд байгуулж байгаа тохиролцоог хамтын хэлэлцээр гэдэг байгаа тийм ээ. За энэ хамтын хэлэлцээрээр бол ямар асуудлуудыг шийдэж байна гэхээр хөтөлбөрийн хуулийн 19-ийн 1-ийн 4 дахь заалтын өрөөнд бол хөтөлбөр эрхлэлтэй холбоотой асуудал, хөтөлбөр эрхлэлт ажлын байрыг нэмэгдүүлэх, хадгалах, хамгаалахтай холбоотой асуудал. Дараагийнх нь болохоор хөтөлбөрийн харилцааны асуудлуудыг бол энэ хамтын хэлэлцээрээр зохицуулна. За хөтөлбөрийн харилцаа бол цалин хөлс, нийгмийн асуудал, тийм ээ, нийгмийн түншлэлийн асуудал, хөтөлбөрийн аюулгүй байдлын асуудал гэх мэтчлэн энэ хөтөлбөрийн харилцааны асуудлыг бол хамтын хэлэлцээрээр ингэ зохицуулах тийм зохицуулалттай байдаг юм аа. За хамтын хэлэлцээрийг бол байгуулж хэрэгжүүлж мөрдснөөр бол талууд бол харилцсан хяналттай байна. Аймгийн засаг дарга тийм ээ, орон нутгийн сумын засаг дарга, мөн үйлдвэрчний нэвлийн байгууллагууд бол энэ хамтын хэлэлцээрийн заалт хэрэгжилтэнд нь бол хяналт тавиад ингээд ижил тэгш байдлаар бол хандаж явах юм үүрэгтэй байдаг. За хэлэлцээрт тусгагдах хамгийн чухал асуудал бол олон улсын хөтөлбөрийн байгууллага болон тийм ээ олон улсын байгууллагуудын чигээ болгож барьж байгаа доктортой хөгжил тийм ээ зохистой хөтөлбөрийн асуудлыг дэлхийн нийтээр бол мөрдөг болгоод энийг бол улс орнууд хэрэгжүүлэх чиглэлээр бол ингэж ажиллаж байна. За доктортой хөгжлийн зорилгын асуудал бол энэ улс орн болгоны засгийн газар бизнес эрхлэгчид үйлдвэрчний хэвлэлүүд энэ доктортой хөгжил зохистой хөтөлбөрийн бодлогот анхаарах 30 он хүртэлх хөгжлийн хөтөлбөрүүдээ улс орнууд батлаад ингэ явж байгаа. За Монгол улсын хэмжээнд бол 2016 онд бол энэ доктортой хөгжлийн зорилго 2030 гэдэг үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлэх чиглэлээр тал талын нийгмийн түншлийн талууд ажил болгоч үйлдвэрчин засгийн газруудад идэвх чармаалт гарган ингэж ажиллаж байна. За та бас таны ярианд зохистой хөтөлбөр эрхлэлт гэдээ бас дурддагдаад өнгөрлөө. Ер нь бол Монгол улсад зохистой хөтөлбөр эрхлэлтийн бодлого хэрхэн хангагдаж байгаа вэ? За энэ хамтын гэрээ хэлэлцээр байгуулснараа бас энэ зохистой хөтөлбөр эрхлэлтийн тэр элементүүд те чухал зорилтууд бас орж байгаа юу? Яг зохистой хөтөлбөр эрхлэлт гэж бас юу юм бэ? Энийг бас танаас тодтогоод нэг асууч. За доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг баталсан гэдээ би түрүүн сая хэллээ. За энэний хэрэгжилтийг бол тал талаас ажлын төлөвлөгөө болон боловсруулах тийм ээ үзэл баримтлал бодлогын баримтчиг болон хэрэгжүүлэх мөн хамтын гэрээ хэлэлцээрүүд тусах чиглэлээр бол тал талаас бол ажиллаж байна. За энэ бодлогын баримтчигын маань бас хэрэгжилт бас төдийлөн бас сайн үр дүнг бол авчирч чадахгүй байна. За энэ нь болохоор хүндээ тийм ээ нийгэмдээ бас өнөөхөө хөдөлмөрийг дэмжсэн ийм бодлого байх учраас энэний хэрэгжилт маань бас жоохон тааруу байна гэдэг зүйл дээр бол үйлдвэрчний нэвлэл бол төрөлсгийн байгууллагт доо хоолойгоо илэрхийлээд ингэж явдаг байгаа. Мөн гэрээ хэлэлцээртээ хэрэгжихгүй байгаа заалтыг тавьж шаардах энэ чиглэлээр явж байгаа. За хамгийн нэг жишээг наадлын нэг жишээг аваад үзэх юм бол ядуурлыг
Тэгээ 2016-аас 20 онд 18% өргөнэ гэдэг энэ бодлогын баримтчгийн дээр заасан. 21-ээс 25 онд одоо 10% хүргэн тийм ээ. Тэгээд 30 он гэхэд бол ядуурлыг одоо устгах гэсэн ийм одоо тийм төлөвлөгөө оруулсан боловч энэ нь одоо 16-аас 20 онд бол ядуурлын төвшин 29%-ны одоо 9%-тай хэвээрээ тийм ээ. Хөдөөгийн ажилгууд бол 34-өөс одоо давцсан ийм одоо байдалтай байна. Тийм учраас энэ бодлогын баримтчгийг одоо хэрэгжүүлэх одоо шаардлага бол тал талаасаа тийм ээ. Засгийн газар одоо үйл ажиллагааны төлөвлөгөө олруулаад энэ дээр төсөв дээр тодорхой хэмжээний одоо энэ рүүгээ чиглэсэн арга хэмжээнүүдийг одоо төсвөөрөө баталгаажуул төсөв дээр одоо энэ чиглэлийн одоо арга хэмжээ санхүүжилтийг бол зайлшгүй тусгаж хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдэг зүйл дээр бол үйлдвэрчний хэвлэл үздэг байгаа. За ажилгүйдийн төвшинг ингээд аваад үзэхэд бол 8.1%-тай 19 оны байдлаар тийм ээ. За амжиргааны доод төвшин бол 207,884 байх жишээтэй улсын хэмжээнд дунджаар тийм ээ. За мөн хөдөлмөрх эрхийн одоо хэрэгжилтүүд нөгөө олон улсын хөдөлмөрийн байгууллагын суурь конвенцууд 87 эвлэлдэн нэгдэх эрх тийм ээ. Хамтын гэрээ хэлцээр байгуулах 98 дахь конвенц мөн одоо 105 100 гэдэг одоо адил хөдөлмөрт адил одоо цалин ус олгох гэдэг энэ мэтлэн одоо суурь конвенцуудын хэрэгжилт бол тааруу байна. Мөн одоо хамтын гэрээ хэлцээрийн хэрэгжилт бас төдийлөн бас хангалтгүй байна гэдэг ийм одоо зүйлүүд бол нийгэмд бол байна. Бас одоо нийгмийн хүлээлтээс одоо хүлээлт үүсгээд байгаа юм асуудлууд байна. Одоо тухайлбал одоо дундад цалин бол 1.1 сая 100 одоо 24 мянга тийм ээ байлаа. Энэ нь болохоор улсын дунджаас 3.5 дахин байх жишээтэй. Тийм учраас бид нар сумын хэлэлцээрт энэ асуудлуудыг одоо сайжруулах нэмэгдүүлэх чиглэлээр бол бид нар бол сумын хэлэлцээртэй орон нутгийнхаа төвшөнд бас авч хэрэгжүүлэх шаардлагатай. За дээрэс нь бол үйлдвэрлэлийн осол хурц хордлогын одоо төвшин бол буурахгүй байна. Тухайлбал одоо 18 онд 283 осол гарсан хурц хордлого бүртгэгдсэн тийм ээ. 19 онд бол 336 хүн одоо энэ үйлдвэрлэлийн осол хурц хордлогоор ингэж бүртгэгдсэн байна. За нийгмийн хамгааллын асуудлууд бол нийгмийн даатгалын одоо албан журмаар даатгуулагч бол 850 гаруй мянган хүн бол нийгэм даатгал даатгуулж байна. Сайн дурын даатгалд бол 160 мянга орчим хүн бол даатгуулж байна. За үлдсэн одоо албан бус салбарт ажиллаж байгаа. Тэгээ малчид эдгээр бол одоо сайн дурын даатгал нийгмийн хамгаалалт бол хамгаалталт нь бол бага байна тийм ээ. Албан бус салбарт бол 230 орчим мянган хүн бол ажиллаж байна. Эднэрийн одоо нийгмийн хамгаалал тэгээ хөдөлмөрийн асуудал бол одоо орхигдсон одоо хэвээр байгаа. Ийм асуудлууд бол байна. Тэгэхээр манай сумын одоо үйлдвэрчний хэвлэлийн идэвхтэн сонгуультнууд маань одоо сумынхаа засаг даргатай тий нийгмийн түншлэлийн хүрээнд сум орон нутагт ажиллаж байгаа тэр ажиллагчдынхаа хөдөлмөр хэршгийг хамгаалахын тулд заавал хамтын гэрээ хэлэлцээр хамтын хэлэлцээр хийж за тэн дундаа суманд ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлсийг тий анхаарах. За тэр хөдөлмөрийн аюулгүй байдлыг анхаарах. За бусад одоо хөдөлмөртэй холбогдсон энэ эрхшгийг хамгаалах хүрээнд хэлэлцээртээ зайлшгүй тусгах одоо нэн тэргүүний шаардлага байна гэж би бас ойлгож байна. За тэгэлгүй яах вэ? Одоо сумын хэлэлцээрт миний түрүүний хэлсэн одоо нийгмийн эдийн засгийн зарим тоон үзүүлэлт тийм ээ. За мөн одоо энэ зохистой хөдөлмөрийн одоо энэ үзэл баримтлалуудыг одоо тусгах чиглэлээр одоо сумын хэлэлцээртээ тусгах нь зүйтэй. За зохистой хөдөлмөрийн толгуур асуудлууд гэдэгт одоо юу багтаж байна гэд хэлэх юм бол одоо хүртээмжтэй одоо хөдөлмөр эрхлэлтийн асуудал байна. Орон нутагт тийм ээ. Мөн одоо ажилтан түүний одоо гэр бүлийг одоо хангахуйц цалин хөлс авч явах шаардлагатай байна. Мөн хөдөлмөрлөх эрх тийм ээ эвлэлд нэгдэх эрх нь тэгээ мөн нийгмийн түншлэлийн хүрээнд одоо хамтын гэрээ хэлэлцээр байгуулагдсан байх одоо шаардлагатай байна. За тэр одоо хөдөлмөр хийж байгаа хөдөлмөр нь эрүүл аюулгүй байх тал руу одоо хэлэлцээрээ байгуулах тийм ээ шаардлагатай байна. Мөн одоо гэр бүл ажилтны одоо нийгмийн хамгааллын асуудлуудыг бас орон нутагтаа тийм ээ аж ахуй нэгж байгуулгын хэмжээнд шийдвэрлэх тийм ээ аль болох одоо улсын хэмжээний одоо барьж байгаа төвшнөөс одоо дээгүүр нөхцлөөр одоо байгуулах ийм одоо боломжуудыг эрэлхийлж иж одоо зохистой хөдөлмөрийн одоо үндсэн асуудлууд бол сум орон нутагт хэрэгжих салбар улсын хэмжээнд хэрэгжих юм байх одоо
боломжтой юм аа. Тий. За сумын хэлэлцээрт одоо ямар асуудлуудыг тусгуул одоо шаардлагатай байна гэхээр дээрх миний ярьсан зохистой хөтөлбөрийн асуудлуудын хүрээнд сум орон нутгийнхаа одоо хөгжлийн бодлого онцлогт одоо нийцсэн суурь судалгаануудыг бол сумын үйлдвэртний хэвлэлийн холбоо, идэвхтэн сонгуультууд маань бас сумын үйлдвэртний хэвлэлийн холбооныхаа дэргэд бас хийх одоо шаардлагатай байгаа энэ судалгаа. За энэ судалгаанд бол яг сумын нийгмийн эдийн засгийн байдал, сумын одоо онцлог гэх юм бол одоо сум болгон маань харилцан хадгалгаа хөгжлийн онцлогтой байгаа, тийм ээ. Одоо мал аж ахуй, газар тариалан, үйлдвэрлэл, уул уурхай, аялал жуулчлалын одоо гэх мэт одоо ийм салбарууд дээр төлхөө одоо турлуулж одоо сум маань одоо оршин тогтнож байгаа. Тэгээ энэ хүрээнд бол бид нар энэ чиглэлийнхаа суурь судалгаа, тоо мэдээллүүдийг гаргаад тийм ээ мөн одоо оролцогч тал буюу сумын одоо засаг захиргаа хамгийн газраас бол шаардлагатай хэлэлцээрт орох тоо мэдээллүүд тийм ээ нийгмийн эдийн засгийн үзүүлэлтүүд сумын одоо энэ онцлогууд тийм ээ мөн хөтөлмөр эрхлэлтийн толгомцсон асуудлуудын хүрээнд бол асуудлуудаа гаргаж ирэх. Энэ асуудлууд бол хамгийн одоо ихэнд бол чухлаар тавигданаа. За зохистой хөтөлмөрийн одоо хүрээнд бол хамгийн нэгдэх асуудал нь бол хөтөлмөрийн харилцаа бүтээмж цалин өсний одоо орлогыг нэмэгдүүлэх иргэдийн энэ асуудлаар бол хамгийн ихний одоо хэлэлцээрийн заалт болгож бас оруулах нь зүйтэй гэсэн бас чиглэлийг баримталж байгаа. За энэ хүрээнд бол сумын иргэдийн хөтөлмөр эрхлэлтийн талаар тийм ээ сумын одоо суманд одоо бид өөр хэлсэн ямар онцлогтой юм, мал аж ахуй онцлогтой юм уу, аялал жуулчлалын онцлогтой юм уу, энэ хөгжлийнхаа сумын бодлогыг одоо харгалж яд сумын одоо иргэдийн хөтөлмөр эрхлэлтийн одоо нэмэгдүүлэх тийм ээ доктортой байлгах ийм одоо үндэсний хэмжээний хөтөлмөр эрхлэлтийн бодлого хөтөлбөрүүдийг одоо үндэслээд сумдаа бас бид нар бас бодлого осруулж энийг хэрэгжүүлэх чиглэлээр бас ажиллах шаардлагатай байна. За дараагийн дугаарт нь болохоор ижил уламжтай ажил тийм ээ уул уурхай байна уу тийм үйлдвэрлэл байна уу газар тариалан байна уу ийм ижил уламжтай одоо хөтөлмөр одоо хэрэгжилж байгаа хүмүүсийн цалин ижилхэн байх хэвээр тийм эрэгтэй эмэгтэй хүмүүсийн цалин ижилхэн байх хэвээр гэдэг асуудлыг хэлэлцээртээ тусган хэрэгжүүлэх шаардлагатай байна. За дараагийн асуудал бол энэ хөтөлмөрийн хөлсний доод хэмжээ болон салбарын хөтөлмөрийн хөлсний одоо доод хэмжээгээр хэмжээг мөрдүүлэх асуудал сум орон нутаг тийм ээ энийг одоо хэлэлцээртээ тусгуулад сумын одоо хэлэлцээрт орсон сумын одоо засаг даргын хамгийн газрыг төлөөлж орсон тэгээ үйлдвэртний хэвлэлийн холбоо эзэдийн одоо байгууллага байвал эзэдийн байгууллагатайгаа хамтарсан энийг одоо хөтөлмөрийн хөлсний доод хэмжээ салбарын одоо хөлсний доод хэмжээг бол мөрдүүлэх асуудал байна. За хөтөлмөрийн хөлсний доод хэмжээ бол 20 оны 1 сарын 1-ээс 420 мянга байгаа. За салбаруудынх болохоор уул уурхай хөтөлмөрийн хөлсний доод хэмжээ бол 2 дахин их хөтөлмөрийн хөлсний улсын хэмжээний доод хэмжээнээс мөн эрчим мөч, геолог, уул уурхай, аялал жуулчлалын салбар гэдэг энэ мэтчлэн одоо салбарын хөлсний хөтөлмөрийн хөлсний доод хэмжээг орон нутагт мөрдүүлэх асуудал байна. За дараагийн дугаарт нь бол энэ цалин улс орлогыг нэмэгдүүлэх асуудал дээр бол энэ сумын одоо мал аж ахуй байна уу, аялал жуулчлал байна уу, үйлдвэрлэл байна уу, уул уурхай байна уу энэ дээр түшгэлсэн жижиг дунд үйлдвэрлэлийг одоо дэмжих чиглэлээр сум одоо бодлогоо гаргаж үйлдвэрчнтэйгээ бас хамтарч гэрээлцээртээ тусгаж одоо хэрэгжүүлэх шаардлагатай байна. За жижиг дунд үйлдвэрлэгчдийн одоо албан бус салбарт одоо ажиллаж байгаа хүмүүсийн бараа бүтээгдэхүүнийг сурчлах, нэгдсэн зохион байгуулалтаар одоо борлуулах, түгээх тийм ээ. Тэгээд тэдний тэгснээр бол тэдний орлогыг нэмэгдүүлэх асуудлыг бол энэ одоо хэлэлцээрийн заалт болгож оруулах хэрэгтэй. Мөн одоо сум орон нутгийн төсвийг хэмнэх чиглэлээр бол тал талын одоо сумын сургууль, эмнэлэг, захиргаа гэдэг төсвийн байгууллагууд болон тийм ээ төсөвт одоо орон нутгийн өмчтөй байгууллагуудын төсвийг аль болох хэмнэх тал дээр бас өөр айлга компанид ажил гаргах тийм ээ. Тэгээд одоо тэр орлогоосоо ч юм уу ер нь бол байж болох югаар нь одоо сумын одоо хөтөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр бол тодорхой хуралдаан компанид ажлуудыг хийх ч юм уу тийм ээ. Тэгээд тэр одоо гарсан зүйлээр хэмнэгдсэн зүйлээр одоо байж болох төсвийнхаа хуулийн хүрээнд бид нар тэр хөтөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр нормшуулах, дэмжих иргэдийн одоо хөтөлмөр идэвхтийг нь одоо нэмэгдүүлэх чиглэлээр бас ингэж тусгаж заалт болгон тусгаж хэрэглүүлэх бас шаардлагатай байна. За мөн сумын хөтөлмөрийн болон орон нутгийн хөтөлмөрийн бүтээмжийг нэмэгдүүлэх асуудлыг бол засаг даргын зөвлөлөөр бол бүтээмжийг одоо зөвлөл байгуулан бас ажиллах тийм ээ. Тэгээд иргэд өөрөө бүтээмжтэй ажилласнараа цалин орлого нэмэгдэх юм аа тийм ээ. Ажлын цаг нь зөв зохистой болох юм аа. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хангагдах юм аа гэдэг одоо энэ чиглэлээр бүтээмжийн зөвлөлийг явуулаад төрөл бүрийн сургалт тийм ээ.
мэдээллүүдийг бол түгээж явах асуудал байна. За дараагийн одоо асуудал бол энэ зохистой хөтөлбөрийн хүрээнд хөдөлмөр хэлтийг нэмэгдүүлэх, нийгмийн хамгааллын чиглэлээр бол тусгаж хэрэгжүүлэх нь зүйтэй. За энэ дээр бол ажлын байрыг түрүү би ярьсан ажлын байрыг нэмэгдүүлэх, доктортой аялал жуулчлал юм уу, хөдөө аж ахуй, үйлдвэрлэлийн бодлогыг бол хэрэгжүүлэх, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих гэдэг энэ чиглэлд нь бас хөдөлмөр эрхлэлтэй бол хөдөлмөр эрхлэлтийн одоо бодлогыг хэрэгжүүлэх нь зүйтэй. За мөн суманд амьдарч байгаа одоо орон нутгийн иргэдийн нийгмийн хамгааллыг сайжруулах чиглэлд сумынхаа онцлогт тохирсон бас арга хэмжээнүүдийг, бодлого арга хэмжээнүүдийг бас авч хэрэгжүүлэх нь бас зүйтэй. Хамтын хэлэлцээрт тусгаж хэрэгжүүлэх нь зүйтэй гэж хэлмээр байгаа. Тийм. За таны ярианаас одоо сумын одоо хөтөлмөрчд маань, сумын үйлдвэрчний гишүүд маань хөтөлмөр үйлсний доод хэмжээнээс доогуур одоо цалин хөлс авахгүй салбарын бол аймгийн хөтөлмөр үйлсний доод хэмжээгээ бас ингээд тарифлаа гаргацсан. Эндээс бас доогуур цалин хөлс авч болохгүй гэд заасан байж байгаа. Гэтэл одоо бодит амьдрал дээрээ бас зарим нэгэн тохиолдолд хөтөлмөр үйлсний доод хэмжээнээс доогуур цалин хөлс авч цалинжих нөгөө хөтөлмөрлөгийн хэрэгш нь одоо зөрчигдөх ийм тохиолдлууд бас нэлээдгүй бас гардаг. Тэгээ энийг одоо яаж зохицуулвал энэ дээр одоо манай сумын үйлдвэрчний ивлийн идэвхтэй сонгуультнууд яаж одоо тууштай ажиллах одоо шаардлага байгаа вэ? Энэ талаар бас дэлгэрүүлээд асуу. За сум орон нутагт хэрэгжиж байгаа одоо хөтөлбөр нийгмийн хамгааллын зарим хууль тогтоомж, зарим одоо тогтоосон цалин хөлсний хэмжээ ингээд мөрдөхгүй байгаа асуудлууд бас мэрсэр байдаг. За энэнийг одоо бид нар яаж шийдвэ гэхээр сумын үйлдвэрчний ивлийн холбоо хамтын хэлэлцээрийг засаг даргын тамгын газар эзэдийн холбоотойгоо байгуулснараа бид нар энэ одоо асуудлуудыг хуулийн одоо зөрчилдөд байгаа асуудлуудыг шийдвэрлэх боломжтой юм аа. Тийм учраас одоо хамтын хэлэлцээрийг байгуулах, одоо миний дээр ярьсан болон дараа ярих одоо асуудлын хүрээнд бол бид хамтын хэлэлцээртээ тусгаж хэрэгжүүлэх одоо зүйл бол зайлшгүй шаардлагатай байна. Хамтын хэлэлцээрийг ингээд за сайн байгуулад ингээ мөрдөө явлаа гэхэд хэрэгжилт хангалтгүй байх тохиолдолд одоо ер нь манай сумын идэвхтэй сонгуультнууд маань яаж ажиллах шаардлагатай вэ? Одоо 2 жилээр 1 жилээр ингээ хэлэлцээр байгуулж явж байтал хэрэгжилт хангахдахгүй, биелүүлэхгүй одоо ажил олгогчийн зүгээс ч юм уу, засаг даргын тамгын газрын зүгээс ч юм уу хэрэгжилт нь бас нэг мөрдөгдөхгүй байх тохиолдолд одоо бас амьдрал дээр бас мэрсэр гараад идэг тохиолдол байдаг тийм. Энэ дээр бас манай гишүүд ямар арга хэмжээ авч ажиллавал бас зүйтэй байд юм бол. За хэрэгжилттэй холбоотой асуудлыг бол хэлэлцээрт оролцогч талдаа тавина. Тухайн одоо орон нутгийн хэмжээнд ажил олгогч мөн төр засгийн байгууллагатай тавина. Тэгээд хэлэлцээрийг биелүүлэхгүй тохиолдолд одоо аймгийнхаа орон нутгийнхаа шатны одоо байгууллагууд бас тавьж ингэж хэрэгжүүлэх мөн одоо хэлэлцээртэй холбоотой маргаан үүсгэх, шаардлага одоо хөргүүлэх тийм ээ. Цаашлаад одоо ажил аюулт хүртэх одоо бидний одоо ихээр хуулиар олгогдсон тийм эрхүүдээ эдлээд ингэж явах боломжтой байгаа. Энэ дээр бол үйлдвэрчний хэвлэлийн сонгуультнууд маань гол нь тийм ээ үйлдвэрчний хэвлэл хөтөлбөрийн хууль мөн одоо түнтэй холбогдсон одоо хууль эрх зүй актуудаа бас сайн судлах ийм шаардлагатай байгаа. За хамтын хэлэлцээрийн одоо процессын асуудлыг бол миний өмнө ярьсан багшаар үзүүлж баярмаа бас дэлгэрэнгүй ярина энэ чиглэлээр. Би бол зөвхөн одоо тусгагдах асуудлын хүрээнд бас ярих зүйтэй болов гэж бодож байна. За дараагийн асуудал бол энэ нийгмийн хамгааллыг сайжруулах хүрээнд бол энэ малчид албан бус салбарт хамрагдж байгаа хүмүүсийн нийгмийн даатгалыг хамрагдуулах. Нийгмийн даатгалд хамрагдсанараа одоо тухайн албан бус салбарт ажиллаж байгаа хүмүүсийн одоо давуу тал тийм ээ нийгмийн даатгалаас хүртэж байгаа одоо тэр нийгмийн хамгааллын үйлчилгээнүүдийг бас илүү ойлгуулах, сайжруулах, тэгээ нийгмийн даатгалын хамрагдалтыг нь бас нэмэгдүүлэх чиглэлээр бас сум орон нутагт бас хэлэлцээрт тусган хэрэгжүүлэх. Энийг бол зөвхөн төрийн байгууллага мөн нийгмийн даатгалын байгууллага хийдэг биш тийм ээ. Мөн одоо хөдөлмөрийн одоо хүмүүсийн эрхшгийг хамгаалж байгаа үйлдвэрчний хэвлэл байгууллага бас нийгмийн хамгаалтанд сайжруулах чиглэлээр энэ чиглэлийн сургалт сурталчилгаа тийм ээ арга хэмжээг бол тухайн орон нутгатайгаа хамтраад бас хийх нь зүйтэй гэж. За хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн чиглэлээр бол одоо хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо эрүүл ахуйн орчныг одоо сайжруулах тийм ээ улсын хэмжээнд зохион байгуулж байгаа компанид ажлыг одоо сум орон нутагтаа хэрэгжүүлэх чиглэлээр тусгах шаардлагатай байгаа. Мөн одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуулийн 26-гийн 2 заасан одоо зохих одоо байгууллага болон орон нутгийн төсвийн зохих хувийг одоо хэлэлцээртээ тусгаж энэний одоо хэрэгжилтэн дээр одоо 2 талаасаа идэвхтэй ажиллах, 3 талаасаа идэвхтэй ажиллах тийм ээ шаардах энэ зүйл дээр бас хэлэлцээртээ тусгаж ажиллах нь зүйтэй. За мөн одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын
хүрээнд бол хөтөлбөрийн аюулгүй байдлыг эрүүлэхийн тухай хуулийн 26-гаар заасан жилд одоо нарийн мэргэжлийн үзлэг тийм ээ онцлогоонд хамрагдах энэ заалтыг бас хэрэгжүүлэх асуудлыг бол одоо гэрээ хэлцээртэй тусгаж одоо явах нь бол энэ үндсэн асуудлуудын бас нэг юм аа. За хөтөлбөрийн харилцааны эвлэлд нэгдэх эрх нийгмийн түншлэлийн хүрээнд буюу одоо хамгийн сүүлийн асуудлын хүрээнд бол зохистой хөтөлбөрийг бүрдүүлэх одоо нэг үндсэн асуудлын хүрээнд бол энэ сум орон нутгийн эвлэлд нэгдэх одоо хөтөлбөрийн чиглэлээр эвлэлд нэгдэх эрхийг бол хангуулах чиглэлээр хэлэлцээрт тусгах тийм ээ. Албан бус салбарт ажиллаж байгаа малчид мөн одоо төр болон төсвийн байгууллага төрийн өмчтөй байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийг одоо эвлэлд нэгдэх эрхийг хэлэлцээрт тусгах. Тэгээ тал талын одоо хамтарсан одоо сургалт зөвлөгөөн зохион байгуулах, компанид ажил өрнүүлэх тийм ээ. Энэ чиглэлээр бас хэлэлцээрт тусгаж ажиллах нь бол зайлшгүй одоо шаардлагатай. Ингэснээр үйлдвэрчний эвлэлийн гишүүдийн тоо одоо нэмэгдэхээс гадна сум орон нутгийн одоо хөдөлмөр нийт одоо масаар навд гэх юм бол хөдөлмөр эхэлж байгаа хөдөлмөрийн насны болон хөдөлмөр эхэлж байгаа хүмүүсийн бас хөдөлмөрлөх эрх тийм ээ зохистой байх чиглэлээр бас ингэж анхаарал хандуулах тий хамгаалалт болж ингэж чадах юм аа тий. За нийгмийн түншлэлийн тал болж одоо сумын үйлдвэрчний эвлэлийн идэвхтэй сонголтууд маань одоо хамтын хэлэлцээрт орж нийгмийн түншлэлийн нэг тал болсноороо ер нь сум орон нутагт ямар одоо ач холбогдолтой юм бэ? Сум орон нутагт хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүст ямар одоо давуу тал байд юм бэ? Хэрвээ хамтын хэлэлцээр сумын хэлэлцээр байгуулахгүй байсан байгуулснараа энэ хоёрын таныг давуу болон сул талыг ялгааг нь манай гишүүдэд бас илүү түлхүү хэлээд өгчвөл. За Монголын үйлдвэрчний эвлэлийн албаноос засгийн газрын ажиллах эцэдүүдэд одоо тухайн үед ялуудаа одоо санал хургуулж тийм ээ хамтарч ажилласнаар бол засгийн газрын одоо 370 буюу нийгмийн түншлэлийг хөгжүүлэх зарим арга хэмжээний 370 дугаар тогтоолыг бол гаргуулсан. За энэ тогтоолын хүрээнд бол хэлэлцээр байгуулсан одоо яа хамт болон одоо аймаг нийслэл тийм ээ энэ төвшөнд бол сумын тухайн орон нутгийн засаг даргын зөвлөл тийм ээ салбарын яамдын зөвлөлд бол үйлдвэрчний эвлэлийн одоо гэрээ байгуулсан үйлдвэрчний эвлэлийн төлөөллийг бас оруулна гэж заасан байгаа. За мөн одоо энэ чиглэлээр бол хөтөлбөрийн нийгмийн хамгааллын чиглэлээр сум орон нутгийн салбарт бол хэлэлцээр байгуулна. За хэлэлцээрийн хэрэгжилтийг бол талууд бол хамтарсан одоо дүгнэн. Мөн цалин хөлс нийгмийн эдийн засгийн холбоотой асуудал дээр бол талууд анхаарал тавьж энэ гэрээ хэлэлцээртээ тусгана. Мөн одоо мэргэжлийн хяналтын одоо шатчны байгууллагатаас хамтран ажиллах чиглэлээр одоо энэ 370 дугаар тогтоол маань ингэж хэрэгжиж ингэж явдаг байгаа. За 370 дугаар тогтоолыг одоо сум орон нутагт хэрэгжүүлснээр хэлэлцээрт одоо оролцсон талууд маань одоо засаг даргын тухайн засаг даргын болон яамдын сайдны зөвлөлд бол багч гэж би түрүү хэлсэн. За энэгээрээ дамжуулж гэрээ хэлэлцээрийн хэрэгжилтийг одоо хангуулах тийм ээ биелүүлэх чиглэлээр бол төлөвлөж үзүүлнэ. Сум орон нутгийн хэмжээнд одоо засаг даргын зөвлөлийн хөтөлбөр нийгмийн хамгаалалттай холбоотой нөгөө гэрээ хэлэлцээр тусгагдсан. Гэрээ хэлэлцээр тусгадаагүй асуудлуудыг бид нар энэ засаг даргын зөвлөлөөр бас шийдвэрлүүлэх тийм ээ. Сумын одоо хөгжлийн сан байна уу? Тэгээ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан байна уу? Энэ одоо сангууд дээр бол хөдөлмөр эрхтэй холбоотой асуудлыг нь бол тэр сумын засаг даргын зөвлөлд орсноороо бид нар шийдвэрлэж чадах юм аа тийм ээ. Давуу тал нь гэх юм бол одоо сумын хэлэлцээрийн одоо биелэлтийг хангуулах чиглэлээр тийм ээ. Орон нутагт байгаа иргэдийн зохистой хөдөлмөрийн одоо хэрэгжилтийг хангуулах чиглэлээр бол одоо ажиллахад бол давуу талтай. За хамтын одоо хэлэлцээргүй юм уу нийгмийн түншлэлийн одоо хөгжүүлэх одоо энэ тогтоолыг хэрэгжүүлэхгүй байгаа одоо сум орон нутаг бол мэдээж одоо хөдөлмөрийн хууль тийм ээ мөн бусад одоо энэ нийгмийн хамгааллын хуулиудын одоо зөрчлүүд одоо гарч ийн гэдэг түрүү та хэллээ шүү дээ. Энэ зөрчлүүд бол байхыг бол үүсэхгүй. Нийгмийн түншлэл хамтын гэрээ хэлэлцээрийг байгуулснараа энэ зөрчлүүдийг бол арилгах юм аа. Тал талаасаа энэ дээр одоо гэрээ хэлэлцээрийг биелүүлэх чиглэлээр одоо ажилласнараа бол энэ хөдөлмөрийн хуулийн зөрчил тийм ээ энэ нийгмийн эдийн засгийн холбоотой бусад хөдөлмөрийн хамгаалалттай холбоотой бусад одоо асуудлууд бас арилгах юм аа. Энэ зөрчлөлттэй холбоотой асуудал арилгах юм аа гэдэг зүйл дээр бас хэлмээр энэ давуу тал тавина. За та ингээд сумын нийт одоо сумдын идэвхтэй сонгуультнууд маань гишүүдэд маань одоо урайлж нэг урайлгын үг хэлээд ингээд нэвтрүүлгээд бас. За сумын үйлдвэрчний эвлэлийн холбоо идэвхтэй сонгуультууд маань сумдаа орон нутагтаа бол хамтын хэлэлцээрийг байгуулах чиглэлээр нэлээд ач холбогдол өгч тийм ээ хэлэлцээрийн тусгагдах асуудлуудыг бас
миний ярьсан хүрээнд болон бусад одоо оролцогч багш нарын одоо ярьж байгаа хүрээнд бол маш анхааралтай авч судалж тийм ээ хэлэлцээрийн одоо үр өгөөчтэй үр дүнтэй байгуулах ийм одоо шаардлагатай байгааг бас та бүхэндээ хэлье. Тэгээ та бүхнийхээ ажилд эрүүл сайн сайхан бүхнийг хүсье, амжилт хүсье. За энэ удаагийн дугаарт маань оролцсон нямд аваа даргадаа баярлалаа. За сумын хамтын хэлэлцээрт тусгагдах хөтөлбөр нийгмийн асуудал гэсэн сэдвээр та бүхэндээ ярилцлаа. За энэ сэдвтэй холбогдсон BP болон PDF файлууд маань бүгд онлайн сургалтын захим хаяг дээр маань бүгд тавигдах байгаа. Та бүхэндээс өөрсдийн хэрэгтэй мэдээлэлээ татаж аваад мөн одоо өөрсдийн хэрэгцээнд ашиглах боломжтой. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа.